маш амжилтанд хүрсэн те миний үеийн хүүхдүүд ч гэсэн залуу гэлтгүү маш өндөр өндөр амжилтуудыг гаргачихсан их цовоо цоглог айгүй амьдралын эрч хүчтэй байгааг хараад цалин мөнгө гэхээс илүү бараг тэрэнд нь урам ороод хэдийгээр өнөөдөр баг цалинтай ч бай батоо талбан тушаалтай ч бай үеийнхээ идэвхтэй цоглог залуучууд энэ дунд хамтаагаадаа их баяртай байна. Тэгэхээр ярианыхэнд хэлжсэн одоотон утгахгүй эвсэглэн шалгалтууд эхлэх гэж байна. За дунд сургуулийнхаа манд төгсөх гэж байна. Одоо л яг би хаан сурах уу? Ямар мэрэгжил эзэмших үү гэд бодоолаа байж тэгээ зөвлөлдсөж байгаа үе нөх. Тэгэхээр залуучуудын ерөнхийдөө дийлэнх хандлага нь бол гадаадад сурахыг хэрхэмэлдэг болчлаа л да. Тэгвэл би яг өөрөө чин Герман улсад төгссөний хувьд Германы боловсролын яг онцлог давуу талыг асуумаар байна. Германы боловсрол бусад орнуудынхаас юугаараа давуу юм? За Германд төгссөн хүмүүсийн маш том нэг давуу тал нь маш сайн цаг өрдөг гэж хүмүүс аягүй сайн мэддэг. А өөрөөр чухам юу байдгийг, ямар салбартаа илүү байдгийг энэ тухайд. Манай залуу хүүхдүүдийн хувьд өөрөөсөө хэллээ те гадаад сурч боловсрох маш их хүсэлтэй байдаг. Тэрийг бол дэмжиж байгаа. Ер нь бусдын сайныг сурч их орондоо тэрийг бас үр ашгийн гарах нь зөв. Гэхдээ бас нөгөө талаар манай Монголын боловсролч гэсэн бас төдийлөн сул тал байгаа ч гэсэн сайн тал бас байгаа. Би өнөөдөр залуу хүмүүстээ юу гэж зөвлөх үү гэхээр Монголд тодорхой хэмжээний өөрийн хичээл зүтгэлээр муу гэж чамлалтгүйгээр сайн сураад тэгээд магадгүй олон хүмүүсийн эцэг гэх нь боломжгүй ч юм уу те санхүүгийн боломжгүй тэр олон гадаад суралцах боломж байдаггүй байх. Тэр тиймэрхүү хүүхдүүдэд юу гэж зөвлөх үү гэхээр өөрөөхөө сургуулийг муу гэж чамлалтгүй хичээл зүтгэж сураад тэр хичээл зүтгэлийг чинь олон байгууллагууд өнөөдөр үнэлнэ. Гадаадын, дотоодын олон улсын байгууллагууд үнэлдэг. Тэднээр үнэлүүлснээр өнөөдөр тэтгэлэг тамрагдах бүрэн боломж маш их байдаг. Ялангуяа Герман улсад сайн сурч байгаа. Эсвэл сайн сурч төгссөн ч юм уу тиймэр хүүхдүүдийг тэтгэе суралцуулъя. Тэгээ суралцаад төгссөн хойно нь буцаад Монголд ирэхэд нь бас ажлын байраар хангай цалин төгрөг, нэмэлт цалин төгрөгөө бол олгоё. Ингээд дэмжиж гисэн хүмүүс, сой хүмүүс, байгууллага зөндөө байдаг учраас өнөөдөр дор бүртээ хичээгээд сайн суралцаад тэгээд яваасай гэж хүсэж байна. Тэр Германы боловсролоос бас нэг зүйл нь ялангуяа одоо монголчуудад илүү нэг давуу тал болгодог зүйл нь үнэгүй байдаг гэсэн чинь дээд боловсролтой. Тэгэхээр одоо бас эхнээсээ үнэтэй болж эхэлж байгаа гэж ярьжсэн. Тэр асуудал ер нь яг одоогийн байдлаар ямар байгаа бол? Яг одоогийн байдлаар бол Герман улс нь дийлэнх маш олон их сургуулиудтай л да, ихтэй сургуулиудтай. Дийлэнх нь бол үнэгүй хээрэ байгаа. Тийм. Яг уу семестрийн боё нэг улирлын 500 евро гэдэг. Энэ бол бусад хөгжингөө орнуудтай харьцуулахад бол маш бага. Тийм. Маш бага. Боломжийн төлбөрлөлтөө тийм. Да яваандаа болвол ер нь төлбөртэй болно гэж яригдж байгаа. Гэхдээ энэ бол одоохондоо хэрэгжээг байгаа. Ер нь ойр эдэн жилдээ бол тийм төлбөргүй л хэвээр байна гэж ойлгож байна. За тэгэхээр хоёлаа Германы боловсрал гэдэг ярьсных төрөөнд тэтгэлэг гэдэг ярьсан. Одоо тэгэхээр Германд суралцах хүсэлтэй залуучуудад зориулсан үзэсгэлэн яармаг тань утахгүй болох гэж байгаа гэсэн. Тэгэхээр энэ яармагийн тухайд яг ямар учиртай яармаг юм? Маш олон үзэсгэлэн яармагуд хавар ар араасаа болдог л тоо. Гэхдээ бусдаас юугаараа илүү ялгаатай болох юм бол? Би яг нь Монгол Германы гүүр гэж байгуулга гэдгийг би тэрний идэвхтэй гишүүн нэг юм. Тэгээд энэ байгуулга маань Германы элчин сайдын яам, Эрдмийн солилцооны алба гэх мэт Германы том том байгууллагуудтай хамтраад өнөөдөр Монголын залуучуудад зориулад боловсролын яармаг 2000 гаруй гэж үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Энэ боловсролын яармагийн бусдаас онцлог давуу тал нь юу вэ гэхээр өнөөдөр Монгол Германы харилцаанд хамааралтай бүх байгууллагууд те боловсролын салбар дээр, соёлын салбар дээр хамтран ажилладаг бүх байгууллагууд хамрагдсанаараа маш ач холбогдолтой. Тэгэхээр их өргөн хүрээг хамарж байгаа, их олон боломжуудыг олгож байгаа ийм үйл ажиллагаа болж байгаа. Тиймээс яг өнөөдрийн залуучууд чиглэгцсэн ийм
том хэмжээний арга хэмжээ болж байгаа учраас манай оюутан залуучууд ер нь өргөнөөр оролцож эндээс өөрсдөндөө хэрэгтэй мэдээлэл сонирхсон асуулт бүх зүйлүүдтэй хариулт авч мэдээлэлээр хангагдана. Тэр мэдээж Германы сургуулиудын танилцуулгууд байх бах тийм ээ. Германд суралцах одоо тэтгэлгүүдийн талаар СКУ болол шалгалтанд яаж орох, ямар ямар шалгалтууд байдаг талаар зөвлөгөөнүүд өгөх бах тийм. Тийм. Өнөөдөр ямар ямар чиглэлээр илүү тэтгэлэгтэй суралцаж болох уу? Магистрантүрт сурч болно, бакалаврын оюутнууд ч гэсэн өнөөдөр тэтгэлэг өгдөг болсон байгаа. Тийм. Манай Монгол улс ч одоо уул уурхай тал руугаа илүү хөгжөөд ирэхээр хөгжиж буй орнууд ч гэсэн энэ тал дээр хүмүүсийг авч сургая гэсэн бас үу таалган ч гэсэн илүү нээж өгсөн. Тэр утгаараа нарийн ялангуяа инженерийн мэрэгчлүүд байна. Уул уурхай тал руугаа өшөө бас олон олон тийм мэрэгчлүүдээр бол тэтгэлгүүд ямар ямар байгууллагууд ямар ямар тэтгэлгүүд олгож ийн ямар болцлууд тавьдгийн герман хэл хэр сайн сурсан байх ёстой юм. Эсвэл англи хэл дээр сургалтууд ч гэсэн байгаа. Заавал герман хэлгээ өнөөдөр герман руу явъя гэд герман хэл хэрэгтэй гэж бодож болохгүй тийм. Англиар суралцсан гэхээр одоо шилээд англи хэлний тодорхой төвчний мэдлэгтэй байлаа гэж бодоход шалгалтаа өгөөд тэгээд суралц тэндээ очиод магадгүй герман хэл сурах. Яг хоо хэл бол ихэнх хүүхдүүд тамгийн том бэрхшээлээд гэл да. Гэхдээ энэ нь яагаад ийм шаардлага тавиад идэв юм бэ гэхээр зөвхөн германч биш өөр Америк, Англи гээд бусад орнууд ч гэсэн бас хэлний шаардлага, хэлний зохион мэдлэгийн шаардлага тавьдаг штэ. Энийн цаад учир нь тухайн оюутанд өөрт нь маш хэрэгтэй байдаг. Өнөөдөр хүүхд цаг заваа илүү өөрийгөө боловсруулахтаа зарцуулаад хилээ сайн гэртээ те 1-2 цаг ч юм уу өдөр сураад ингээд ирсэн байхад тэгээд шалгалтандаа тодорхой хэмжээний мэдлэгтэй болоо шалгалтаа өгөөд би ингээд сурсан үнэ гэсэн шалгалтаа өгөөд тэгээд тухайн одоо суралцах гэж орондоо очих юм бол нэгдүгээр цаг хэмнэн хурдан найз нөхөдтэй болно, хурдан тухайн нийгэм тухайн орчиндоо тасна, цаг хэмнэн мөнгө ч хэмнэн те тэр утгаараа бол хүмүүс байгууллагууд заавал тийм хэлний шаардлага хэлний зохион мэдлэгтэй байх ёстой гэсэн шаардлагыг тавьдаг байна. Тэр үзэсгэлэн ярмаг хизээ хаана болох вэ? Үзэсгэлэн ярмаг маань хүүхдийн намын ордонд энэ сарын 20-нд болно. Тийм 20-нд өглөө 10 цагаас эхлэх байгаа. Тэгэхээр германд суралцах хүсэлтэй залуучууд маань энэ талаар мэдээлэл авахыг хүсвэл ямар ямар сургуулиуд нийлцтэй байгаа, ямар сэтгэлэг байдгийн гэхмэл мэдээлэл авахыг хүсвэл мэдээж энэ сарын 20-нд хүүхдийн намын ордныг зорьход болох нэ. За тэгэхээр нөгөө холын хүнээс үг сонс гэж Монголын сайхан үг байдаг л та. Тэгэхээр мэдээж гадаадд суралцах